За одоо яриа шууд үйлдэлээ явуучих. За одоо туршилт дүрийг танилцуулъя. За туршилтыг танхимд хэрэглэгдэхүүнтэй, бодит хэрэглэгдэхүүнтэй хийхээс гадна бас захимаар туршилт хийж болно. За захимаар туршилт яаж хийх талаар багш нь одоо та нарт танилцуулъя. Интернет хөтчөөрөө Pit Mongolia гэдэг захим туршилт хийдэг аппликейшн руу ороод за энд одоо ингээд Pit Mongolia гэдэг захим туршилт хийдэг аппликейшн руу орно. За тэгэхээр одоо ингэж гарч ирнэ. Энэ дээр болохоор шинжлэх ухаан ба математикийн интерактив загварчлууд гэсэн ийм одоо аппликейшн гарч ирнэ. За энэний одоо загварчлууд гэдэг рүү орохоор PITS гэж байгаа. Тэгэхээр манай энэ цахилгаантай холбоотой хичээл маань одоо PITS-ийн хичээлийн суурь учраас PITS гэдэг рүү орно. За PITS гэдэг рүү орохоор ийм зүйл бол харагдана. Эндээс одоо бүгдээрээ сонгоно. За энэ PITS-ийн одоо хөдөлгөөн дуу, авиа, дулаан, квант, гэрэл, бааз зэрэг гэж байна. За энд одоо яг ингээд шууд одоо туршилт хийх боломжтой тэр нөхцөл нь бол энд бүрдсэн байна. За тэгээд хэлхээг угсрах бүрдэл гээд энэ дээр дарахаар манай энэ хичээлтэй холбоотой туршилт хийж болох энэ програм маань бол энэ дээр байгаа. За энэ рүүгээ ингэж дарж ингэж нэвтрэхээр PIT гээд одоо ингээд яг энэ туршилтыг одоо бодитоор хийх боломж бол эндээс гарч ирнэ. За одоо энд болохоор нөгөө хэрэглэгдэхүүн багшийнх нь одоо сая нөгөө бодитоор тайлбарлаж өгсөн хэрэглэгдэхүүнүүд энд байна. За эндээс эхлээд бүгдээ одоо читинг авнаа. За ингээд чирээд авчна. За энэ читэн байна. За энэ читингийн шил байна, энэ читингийн утас байна. Энэ болохоор утасны үзүр байна. За энд нэг ингээд читэн дээр ингээд нэг улаан байна. Энэ улаан болохоор читингийн одоо нэмэх хасах туйл. Тэгэхээр энэ читэн маань болохоор суурьгүй читэн байна. Суурьгүй читэн бол бид нар эндээс авсан. За суурьгүй читэнгийн хувьд болохоор сайн анхаараарай. Суурьгүй читэнгийн хувьд болохоор нэмэх хасах туйл нь болохоор нэг нь доод талтай, нэг нь хажуу талтай байдаг. За дараа нь одоо бид нар бүгдээр батарей буюу одоо тижээлээ авъя. За энэ багш нь тижээлээ авцсан. За энэ тижээлийн одоо энэ 100-ын тижээл байгаа учраас нэмэх хасах туйл нь нэмэх хасах шон нь болохоор хоёр талдаа байна. За дамжуулагч одоо утсаа авъя бүгдээрээ. За энэ утас болохоор цэс утас байна. За энэ цэс утсаа гээд авлаа. Энэ утсаа жоох ингээд уртсгачих. За энэ утсыг болохоор читингийн одоо нэг туйлд нь одоо хүргэлээ. Нэмэх туйлд нь хүргэлээ. Дахиад нэг утас авъя. За энэ утсыг болохоор бүгдээрээ энэ туйлд нь одоо энд нэг туйл байна, энд нэг туйл байна гэж заагаад өгсөн. За ингээд сонгочих болно. За дахиад нэг утас авлаа. За энийг бас ингээд босоо болгоод за ингээд авчие. За энэ батарейтайгаа холбохын тулд дахиад нэг утас авчие. За ингээд утасныхаа нэг үзрийг одоо батарейныхаа хасах туйлд хүргэлээ. За утсаа ингээд босоо болгоод бүгдээр ингээд цахимаар бас ингээд туршилт хийж болно. За ингээд хайчилж болно. Дахиад нэг утас авчие. За энэ утасны одоо үзүрийг батарейныхаа нэмэх туйлд хүргэлээ. За ингээд читэн маань наслаа. За тэгэхээр нөгөө саяны бид нар одоо энэ туршилтыг болохоор бодитоогоор хийсэн. За энийг аваад хэрвээ энэ утсыг энтэй ингээд холбочихъя. Тэгэхээр одоо энэ батарей буюу тижээл маань ингээд шатчихлаа. Тэгэхээр энэ дээр болохоор чинь энэ читэн дээр нэг туйл нь одоо энэ доороо нэг туйл нь хажуудаа байгаа гэж заагаад өгсөн байна. Тэгэхэд одоо ерөөсөө нэг туйл дээр нь одоо ингээд утасныхаа хоёр үзүрийг хүрэхээр энэ богино холболт явагдаад энэ батарей маань шатчихин. Мөн одоо читэн шатна. Тэгэхээр бол ингэж бол холбож болохгүй гэдгийг багш нас эндээс анхааруулад хэлчихье. За ингээд читэн маань ассан. За тэгвэл одоо утасны үзүр маань салцсан бай. Утасны үзүр салъя. За энэ утасны үзүр одоо энд ингээд салцсан бай. Тэгвэл бид нэр энэ туршилт хийсэн. За эндээс одоо бусад хэрэглэгдэхүүн авъя. Утасны үзүр салсан үед бид нар бүгдээрээ одоо энэ зоос авъя.
За энэ зоосыг авлаа. За энэ зоосон дээр болохоор цахилгаан дамжсангүй. За энэ харандааны балыг авъя. За харандааны бал дээр болохоор цахилгаан дамжиж чинь. Дөрөв багш нөгөө балт шулуун дээр цахилгаан дамжина гэсэн гэрэл бол асаасан. Тэгтээ жоохон муу дамжуулж чинь тийм ээ. За тэгвэл бүгдээ энэ цаасны авчир, төмөр авчир байна. Энэ цаасны авчирыг авч үзье. За цахилгаан дамжуулж энэ төмөр авчир. Тэгэхээр багш нь төмөр металл зүйл болохоор цахилгаан сайн дамжуулна гэсэн дамжуулж байна. За одоо өөр энд ямар хэрэглэгдэх юм байна? За тэгэхээр одоо ямар зүйл цахилгаан дамжуулдаггүй вэ гэдгийг бас ингээд бас туршилт хийгээд үзэж болно. За энэ одоо цаасан мөнгө байна. Цаасан мөнгийг авъя. За цаасан мөнгө дээр болохоор гэрэл ассангүй. Тэгэхээр цаасан мөнгө болохоор цахилгаан дамжуулдаггүй юм байна. Тэгэхээр одоо ийм PIT програм дээр PIT Mongolia програм дээр ингээд цахимаар энэ туршилтыг бас ингэж хийж болно. За одоо энэ зайгаа бүгдээрээ 2 болгож үзье. Зайгаа нэмье. За энэ болохоор нөгөө угсраа холболт болно. За тэгвэл чит маань илүү тод асж байна. Тэгэхээр одоо зайгаа нэмж гин гэдэг чи одоо энэ зайгаа нэмэхээр нөгөө тэжээл маань нэмэг чинь энэ батарей маань 1.5 вольт гэдэг чинь ингээд 3 вольт болоод ирэнгүүт читингийн маань одоо асах нь бол илүү тод хүчтэй болж ирж байна. За тэгээд энэ PIT Mongolia програм дээр бас ингэж цахимаар туршилт хийж болох нь байна. За өнөөдрийн бид нар одоо цахилгаан дамжуулах ба тусгаарлах энэ сэдвийн хүрээнд 4 туршилт хийж та бүхэнд бас сонирхууллаа. За энэ туршилтуудыг ангидаа хүүхдүүдтэйгээ хийж үзээрэй. Багш нар та бүхэндээ амжилт хүсье.